Хүндэт үзэгчдээ орой минь Монголын үндэсний олон нийтийн телевиз Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс хамтран явуулж буй Монголын түүх цоврал нэвтрүүлэг маань энэ удаагийн дугаараар Монгол угсаатан бүрэлдэн тогтсон Монгол угсаатны түүхийн чиглэлээр явагдах болно. Өнөөдрийн манай нэвтрүүлэгт ирсэн зочдыг танилцуулъя. Монгол Улсын шинжлэх ухааны гавьяа зүтгэлтэн олон улсын нүүдлийн соёл иргэншил судлалын хүрээлэнгийн төслийн ахлагч доктор профессор Очир. Шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн Хүннүва Эрдэнэ улсын судалгааны салбарын эрхлэгч доктор бүрэлдсэн. Хүннүва Эрдэнэ улсын түүхийн салбарын эрдэм жилгээний тэргүүлэх ажилтан доктор Гамбат. Та бүхэнд орой минь хүргэж байна. Манай өнөөдрийн энэ удаагийн нэвтрүүлэг бол энэ Монгол угсаатан хаанаас гарсан? Монгол угсаатан гэдэг ер нь хэн? Монгол угсаатны нэршил, гарал үүсэл, тэдний тархацын тухай асуудлыг ярилцах юм аа. Тэгэхээр Монгол угсаатны түүхийг судлахын тулд мэдээж нэг шинжлэх ухаан судлахгүй. Монгол угсаатны түүхийг бол түүхчид, археологчид, угсаатны судлаачид олон салбарын шинжлэх ухааны чиглэлийн хүмүүс хамтар судална. Ялангуяа өнөөдрийн төвшөнд бол бүр байгалийн шинжлэх ухааны олон арга зүйн антропологийн энэ судалгаанууд дээр бол хийгднэ. Тэгэхээр ер нь Монгол угсаатны гарал үүсэл, Монгол угсаатан хизээ үеэс үүссэн гэж үздэг тухай эхлээд профессор Очиргаа та ярьж өгөө. Монголчуудын гарал угсааг янз бүрийн улсын эрдэмтэд судалсан. Тэгээд ер нь бол манай хоёр хөршийн эрдэмтдийн санал бол нэнд голлож авдаг. Тэдний санал бол Хятадын Тан улсын түүхэнд байгаа нэг баримтыг үндэс болгодог. Тэр нь юу гэвэл одоогоо 7 дугаар зууны үед, манай тооллын 7 дугаар зууны үед хар мөрний шугууд Мэнгүү нэртэй тийм гахаа маллаж ан агнадаг хэсэг бүлэг хүн байсан. Тэгээд тэр хүмүүсийн монголчууд үйсэн юм аа гэж ингэж үздэг. Тэгвэл бол төргийн баруун талаас төргүүд 7 дугаар зууны үед төрж орж ирсэн шүү дээ. Төрж орж ирэхээр зэрэг тэднэр бол тэр ой тайгаасаа гараад төргөөс мал аваад малчин болсон гэсэн. Ийм концепц бол энэ хоёр улсын эрдэмтдтэй адилхан байд юм аа. Гэхдээ энэ бол монголчуудыг арай хитрхи гарал угсааг нь наашлуулсан, өөрөөр хэлбэл хитрхи балчир угсаатан бит болгосон ийм дүгнэлт юм. Тэгээд тийм учраас энэнийг бол монголчууд биднийг зөвшөөрч хүлээж авдаггүй. Тэгэхээр Тан улсын үеийн сурвалж гэдэг чинь 7 дугаар зуун. Тийм ээ 6 дугаар 7 дугаар зуун. Одоогоос тоолох юм бол нэг монголчууд гэдэг чинь нэг 1300 жилийн өмнө анх үүссэн, тийм ээ? Мэт бай. Бүрэлд үүсэж эхэлсэн гэж ингэж үзэж байгаа. Ер нь бол энэ монголчуудын тухай хамгийн анхны сурвалжууд бол мэдээж хятад сурвалж байх. Энэ хятад сурвалжид өөр бусад ямар мэдээ байна? Энэ монголчуудын дээдсийн тухай, энэний тухай Гамбат доктор. Тэгэхээр хүннүгээс өмнөх үеэс ахуулаад яг энэ хятадын цагаан эрдэнэс умард хэсэгт байгаа энэ нутгаар нь хэн амьдарч байсан тухай бол хятадын сурвалжууд бол тодорхой өгүүлж байгаа. Тэнд ямар аймаг хаана нутгалж ийн, хэд хичнээн үний бүрэлдэхүүнтэй гэдэг юм уу, хаагуур нутгалдгүй гэдэг энэ бүх мэдээллийг өгж байгаа. Бүр хүннүгээс өмнөх үед энэ маань яригдж эхэлж байгаа. Гэхдээ энэ нь тухайн үед бол тэр хүннүг гэдэг юм энэс өмнөх үед аваад үзэхэд бол тэнд чинь энэ Монгол гэдэг юм уу эсвэл энэ өөр хин гэдгийг тэр нэрээр биш. Энэ бол тэр эртний нүүдэлчдийг тэмдэглэсэн тэр нэр итгэлийг ингээ харахад ихэнхдээ нөгөө хөндлөнгийн нүдээр харж нөгөө хоч нэр өгсөн байдлаар юм уу ингэж тэмдэглэгдсэн явдаг. Тэгээд энэ маань явсаар угаад өнөөдөр бол тэр эртний нүүдэлчдийн нэр мэтээр бид нар бас ингэ бичээд нь шүү дээ. Тэгэхээр энэ маань бүр хаавсан 2000 жил болоод тэрнээс өмнөх үед энэ умардын буюу өнөөдрийн Монгол улсын тал нутагт амьдарч ирсэн хүмүүсийн тухай мэдээлэл гарч ирж байна. Тэгэхээр саяны профессор Очиргоо хэлсэн
Хэрвээ одоо Оросын эрдэмтдийн юм уу тийм ээ зарим өрөндөө эрдэмтдийн монголчуудын гарал үүслийг 7-8 дугаар зууны үеэс тэр ханганы нуруу тийм ээ хар мөрний савд одоо өөр аж ахуй эрхэлж байсан хүмүүсээс үүсэлттэй мэтэр ингэж үзэх юм бол эн чинь бид нөгөө хүннүүг өөрийн төр тус гэж үзэх. Нөгөө одоо Сиамби Жужан Жовжаныг одоо юу гэж үзэх үү гэдэг юм олон асуудлууд үүснэ биз дээ. Тэр эрдэмтэд ер нь бол яасан гэхээр Мэнгүү юм уу Монгол нэртэй аймаг анх түүхэн тэмдэглэсэн үеийг л хэлээд байгаа. Тэр нэрийг хэлээ. Тэгээд тэрнийгээ бол монголчууд эндээс бий болсон гэж ингэж тайлбарлаад байгаа байхгүй юу? Үнэхээр тэр Мэнгүү юм уу одоо Мэнгүү Минва гэх тэр нэрлэгдээд байгаа нь тэнд байсан юм уу? Тэнд байсан үнэн. Тэгэхдээ энэ Монгол улсын нутаг дээр тэр үед хүн байгаагүй юм биш. Монголчуудын нэг хэсэг нь тэнд төр очсуусан. Тэгээ буцаж ирсэн. Тэр яг улс төрийн шалтгаантай шахагдаад тэгээд эндээ бол хүн байсан одоо археологийн судалгаагаар нотлогдсон шүү дээ. Эндээ монголчууд нэг хэсэг нь суугчл байсан. Монголчууд ч олон аймаг бүхэн өөрийн нэртэй. Тэгээд зэрэг тэр бусад аймагуд нь эндээ суугчл байсан байхгүй юу? Тэгээд тийшээ очсон нэг энэ бол магадгүй их нэлээд эрт гарсан концепц л дээ. Тэгээд тэрэнд бол улс төр геополитикийн одоо асуудал байж болох юм. Бас дээрээс нь бол өрөнд болон Оросын эрдэмтдийн дотор түрэг судлал гэдэг хүчтэй тийм ээ. Тэр түргийн хаан тулсыг одоо энэ Монгол нутагт энэ Алтай нуруу энэ үед одоо хүчтэй байсныг харуулах гэсэн энэ концепц байсан юм. Тэгвэл одоо Монголын эрдэмтдийн энэ угсаа гарлынхаа угсаатны талаарх авч үзэх концепцийн чигийг та юу гэж үзэж байна? Тэгэхээр сүүлийн 3 жилд түүхэн хүрээлэнгээс эхлээд монголчуудын угсаа гарлыг судлах ийм нэлээд томхон төсөл хэрэгжүүлсэн. Тэгээд энэ төслийн үр дүн одоо нэгэнт эхний хэсэг нь гарчаад байна. Тэгэхээр ер нь дэлхийн угсаатнууд одоо хизээ бүрэлдэг юм бэ гэдэг ингээд үцгээр зэрэг дэлхийд угсаатан хизээ бүрэлдэг вэ? Энэ бол хөрөл зэвсгийн сүүл үед төмөр зэвсгийн эхэнд бол дэлхийн одоо ихэнх угсаатан болж бүрэлдсэн байдаг. Өөрөөр хэлбэл одоогоос 5,000 жилийн өмнөх гэсэн 4-өөс 5,000 гэсэн үг. 3-аас 3,500 жилийн өмнө. Хүрлийн үе. Тэгэхээр бид нар бол тэр монголчуудын гарлын тухай судалгааг бол яасан гэхээр зэрэг Монгол нутагт байгаа хүрлийн үеийн 6 соёл байгаа. Энэ 6 соёлыг зурглагын зэрэгцүүл судалсан, харьцуулсан, он цагаар нь харьцуулсан, оршуулгын зан үйлээр нь, оршуулгын байгууламжаар нь тэгээд одоо энэ юу байхгүй юу? Дөрвөлжин булчин соёл, буган чулууны, эрэг сүрийн бие даасан 6 соёл байна гэдгийг дэлхийн эрдэмтэд зөвшөөрсөн. Ер нь энэ 6 соёлын айл соёлынх нь эзэн өв монголчууд юм бэ гэдгийг л тогтоох нь бидний зорилго байсан юм. За өөрөөр хэлбэл одоо Монгол орн болон Евразийн энэ нүүдэлчдийн бүс нутагт хүрэл зэвсгийн үед өмнө нь бидний нэвтрүүлгээр гарч ирсэн. Бие даасан 6 том соёл байгаа үзэгчтэй. Энэ дотор бүрэл зэвсэг, буган чулуун хөшөө, хэрэг сүр, тийм ээ, дөрвөлжин булш, шоргоолжин булш, тэгээд сагсаа хэлбэрийн буюу дөрвөн хөшөө тус. Тийм 6 одоо булш бол 6 бие даасан тодорхой аймаг угсаатны соёлын нэг илэрхийлэл байж гэж нэг бүрэлдэхүүн. Эднэрийн жухам одоо бид шууд хинтээ хамааралтай гэдэг тийм ээ, монголчууд гэдэг энэ. Тэгээд энэ яг энэ судалгааг ингээ хийхээр зэрэг яасан л да. Олон янзын мэрэгчлэн оролцсон. 22 хүн оролцсон энэ судалгаанд. Тэгээд зэрэг энийг бол явах гэх зэрэг палеогенетикийн өөрөөр хэлбэл одоо булчнаас гарсан ясанд генетикийн судалгаа лабораторид хийгээд одоогийн болоод дундт үеийн хинтээ адил вэ? Гарлна. За дээр нь болохоор зэрэг генетикийн судалгаа. Тийм. Палеоантропологийн тэр нэг ясны одоо юугаар нь төрхөөр нь судалдаг шүү дээ. Тийм, морфологоор нь өөрөөр хэлбэл судалдаг. Тэр орсон. Тэгээ дээр нь хамгийн чухал зүйл бол он цаг тогтоох C14 буюу тэр радиокарбоны арга хийсэн. Энэ бол манад хийгдэх судалгаанууд дандаа энэ хөгжилтэй орнууд хийлгэж байгаа. Явуулж. Тэгээ нас тогтоох энэ судалгаа бол орсон. Том өндөр зэрэглэлийн лабораториуд хийдэг. Тэгэд энэ судалгаануудыг ингээд археологийн материалтай харьцуулаад ингээд одоо үзэхээр зэрэг бол бидний өвөг дээдс бол
ерөөсөө дөрвөлжин булчны эзэд юм а гэсэн одоо ийм дүгнэлтэнд хүрсэн. Тэр соёлууд дотроос. Тийм, тэр соёлууд дотроос. Тэр 6 соёлын чинь доторх нь нэг дөрвөлжин булчны соёл. За дөрвөлжин булчны тэр хүрээ хязгаарыг бид нэр тогтоохыг оролцсон. Дөрвөлжин соёлтой бол илүү төслөг гэж тийм ээ? Илүү төслөг, илүү ойр. Тэгээд тэр генетикийн талаас ч тэр ёс заншил орчуулгын талаас ч тэр антропологийн хувьд ч тэр энэ дөрвөлжин булчнтайгаа хожим монголчууд дөрвөлжин булчны соёлын бүс нь хаа. Соёлын бүс нь бол энэ хойдтол нь өвөр багал. Хөвсгөл нуураас урдтал нь далан харуул. Говийн өмнөд хэсэг. Одоо яг тэр Кокотын ард далан харуул гэдэг нь ш. Тэн чин дөрвөлжин булч байгаа юм. Тэгээд баруун тал нь бол Алтай ханган завсар, Завхан голын хөндий хүртэл. Зүүн тал нь бол Баргын тал. Тэгээд цаашаага Хянганы баруун хормоо хүртэл энэ дөрвөлжин булш ингээд тархсан юм байна. Одоо тэгэхээр энэ дөрвөлжин булчны тархц гэдэг бол юу харуулж байгаа юм гэхээр өвөг монголчуудын өлийн нутгийг харуулж байгаа. Энэ том орон зайд дөрвөлжин булчны эзэд болвол 700 орчим жил орчин тогтнож соёлоо бүтээсэн. 700 орчим жил одоогийн байдлаар. Тэгээ тэр нь юу гэхээр зэрэг манай тооллын одоо өмнөх 10 дугаар зуун хавцаа л. Тэгээ 10 дугаар зууны сүүл үеэс тэгээд хүннүүтэй их ойрхон ирж байгаа. Тэгээ энэ бол 700 гаруй жил болж байгаа. Тэгэхээр энэ дэр сонин санаа гарч ийн л да. Нөгөө монголчуудын гарал үүслийн судалгааны хамгийн одоо гол цэг болж байгаа дөрвөлжин булчны соёл. Энэ бүс нутаг гэдэг юм аа саяны хэлсэн сав нутагт. Энэ дотроо ингээд соёлын үргэлжил яваад 700 жилийн дараа бий болоход одоо бидний ярьдаг нөгөө өөрсдийнхөө анхны төр тулсыг холбодог хүннүүтэй шууд. Тийм хүннүүтэй ирж нийлж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ талаар хүннүүчүүдийн одоо гарал үүсэл тэдний одоо эрдэмтдийн концепц энэ байдлын талаар хэрэгсэн доктор. Бүс нутаг өөрсдийн тархсан бүс нутаг холбогдох он цаг юмар бол нэлийн ялгаатай соёлууд л да. Тэгээ хүрлийн дунд үе одоогоос нэг 3000 гаруй жилийн өмнөөс эхлээд энэ соёлууд мань хоорондоо ингэж бие биендээ нийлэх юм уу, бие биенээсээ жоохон ялгарах юм үйл явц нэлийн тодорхой ажиглагддаг. Тэгж явсаар хагаад манай нийтийн тооллын өмнөх одоо 1000 жилийн орчим бодоод ирэхэд бол ерөнхийдөө энэ Монгол нутгийн одоо зүүн талын хэсэг, төвийн бүс нутагт бол дөрвөлжин булчны соёлынхан бол нэлийн зөнхлөх болж ирж байгаа юм л да. Тэгээд одоо нийтийн тооллын өмнөх 1000-ны одоо дунд үе гэхэд бол хэрэгсүүрийн соёлыг бол дөрвөлжин булчныхан бүр түрээд яг шахаад тийм баруун чинь шахаад ерөнхийдөө бол Монголын бүс нутаг болон Алтайгаас Хянган хүртэлх одоо байгаль нураас уршаагаа бол орд сурталын газар нутаг дээр бол дөрвөлжин булчныхан бол яг ингэж зөнхөлж ирсэн байхгүй. За энэ дөрвөлжин булчныхан бол ерөнхийдөө нийтийн тооллын өмнөх нэг 3 дугаар зуун хүртэл бол оршин тогтносон юм шиг байна. Тэгээд энэний дараа бол одоогоос нь 2300 орчим жил байхгүй. Энэний дараа бол ерөнхийдөө хүн үгийн эзэн төрөн гарч ирээд ингэ залхамжилж байгаа шүү дээ. Энэ түүхэн орон зайгаар нь үзэхэд бол хүнүүчүүдийн түүхэн орон зай дөрвөлжин булчны энэ хүчтсэн орон зай одоо тархалтын хүрээний орон зай энэ бол яг ингэ давхцаж байгаа. За тэгээд бид нар бас энэ юунд төслийг хийх явцад бол бас энэ дөрвөлжин булчны он цагтаа нэг үед одоо энэ Евразийн нутаг дээр байсан бусад археологийн соёлууд ямар соёлууд байна гэдгийг бол бас авч үзсэн. Дөрвөлжин булчны одоо зүүн талд бол Сезедэаны дээд чатны соёл гэдэг одоо ерөнхийдөө бол манж түнгүүс ухсааныхны соёл байгаа. Тэрнээс дөрвөлжин булчны урд талд нь бол хуучин ордсын соёл гэдэг байсан. Одоо ерөнхийдөө тэр бүх бүрний соёл гэж яриад байгаа. Тэр завсрын бүсийн соёл байна. Хятад болон нүүдэлчдийн яг завсарт байгаа энэ соёл байгаа. За дөрвөлжин булчныхны баруун талд бол нөгөө Скип Сибирийн соёл болон одоо Индоранчуудын соёл ерөнхий зөнхөлсөн энэ соёлын бүсүүд байгаа байхгүй. Тэгээ энэ бүсүүдийн дунд байгаа энэ бүс нутаг бол ерөөсөө дөрвөлжин булчны хүмүүсийн одоо орон зай байна. Энэ орон зай маань өөрөө явсаар гал яг хүмүүгийн одоо голомтой яг давхцаж байгаа байхгүй. Тэгэхээр бол хүмүү болон дөрвөлжин булчныг бол хооронд нь шууд ингэж ялгаж үзэх бол боломжгүй харагдаж байгаа юм л да. Залгамж байдалтай харж болох юм а гэж тийм ээ. Тэгвэл яг тэр одоо дөрвөлжин булчны бүс нутаг сав тийм ээ. Одоо ялангуяа жаахан энэ
саяны хэний эргэзэн докторыг хэлсэн шиг энэ сав нутгийг одоо тэр үед байсан нүүдэлчд аймагуудын хятадын сурвалжид юу гэж тэмдэглэсэн? Энэ юу гэж мэдээг болох тэр хятадын сурвалжид тэмдэглэхдээ одоо холч нэрээр нь авчна гэж шүү дээ. Одоо нөгөө за харьцангуй хожуу үеийн мэдээг авах нь бол энэ чинь 5 бүдүүлгийн улс гэж гарч иж байгаа тийм үү. За Вэйнар байна, Динар, Хуунар гэдэг ч юм уу гих мэтлэн нэрлээ явуулсан байна. Тэгэхээр энэ анх өөрөөр хэлбэл хүннүүгийн одоо дээдс нөгөө хуу тийм ээ. Тэрний арай зүүн талынх нь бол дун хуу. Тэгээд тэрдний л одоо нэг нэрийг хэлэл дурсагдж байгаа гэж ерөнхийдөө энэ орон зай ингээд харахад бол энэ хятад сурвалжид байгаа мэдээ ч юм уу энэтэй харьцуулахад бол хуу гэсэн тэр ерөнхий нэрээр аваад байгаа бүдүүлэг гэдэг байгаа нүүдэлчдийн орон зай байгаа байхгүй юу? Нөгөө дун хуу чинь тэн дотор ороод байгаа байхгүй юу? Дүүлжин машиныхын дотор. Хуугийн том савд. Ер нь хуу дотроо зүүн талынх нь хуу. Тэгэхээр одоо энэ дөрвөлжин булшны соёлын малтлагаас илэрч байгаа зан үйлийн хэв маяг хүннүүгийн зан үйлээс илэрч байгаа хэв маягт төстэй залгамж чанартай зүйлсүүд. Мэдээж энэ археологийн соёл бол хоорондоо ингэж залгамж явдаг ч гэсэн цаг үеэ дагаад бас нэг тодорхой хэмжээний өөрчлөлт гараад явдаг л да. Мэдээж хөгжлийн төвшнгөөр ялгардаг. Гэхдээ тэр оршуулгын зан үйлийн нэг үндсэн элементүүд бол байдаг. Үндсэн элементүүд. Тийм. Тэр үндсэн элементүүдийн хувьд бол хүнүү булшны одоо үндсэн оршуулгын элементүүд, дөрвөлжин булшны оршуулгын элементүүд хоорондоо залгамж чанар харагдаад байгаа. За зөвхөн нэг жишээ л уртахад бол малын одоо хойлог хийдэг энэ зан үйл гэхэд чинь түргүүдэд байдгүй зан үйл бол энэ дөрвөлжин булшныханд байгаа. Ялангуяа тэр хэрэгсүүр юуныханд байхгүй, Пазерикийн соёлынханд байгаа зан үйл, Пазерикийнх бол илүү тэр Индо-Аран соёлынхан шүү дээ. Тийм өөр төвшний соёлууд те. Тэгэхээр тэднэрт байгаа энэ зан үйлийн элементүүдээс дөрвөлжин булшныхан бол ялгардаг. Энэ дөрвөлжин булшныхны энэ элемент бол хүнүүчүүд рүү шууд ингэж одоо уламжилсан тийм уламжлалууд харагдаад байдаг байхгүй. Тэгэхээр энэ дөрвөлжин булшны соёлын савын ер нь археологийн судалгааны байдал ер нь хэрэг байгаа. Дөрвөлжин булшны соёлыг бид нэр ингэж судалсан л да. Тэр 6 соёл дотор нь харьцуулаад хооронд нь. Тэгээд дараа нь хүннүүтэй харьцуулаад, жуужаантай харьцуулаад, тэгээд их Монгол үстэй үетэй харьцуулсан. Бүр он цагийн хувьд ингэж залгамж чанар. Бүр залгамж чанар юмсан. Тэгээд энэ дөрвөлжин булшны одоо оршуулгын ёс, оршуулгын байгууламжинд голдуу харьцуулж байгаа шүү дээ. Ингээ харьцуулаад үсгээр зэрэг бол одоо бүр их Монгол улс руу хожимоо бүр 19-р зуунд ирсэн тийм одоо ёс заншил дөрвөлжин булшинд ажиглагч байгаа. Жишээ нь одоо нас барагчдаа дээр тавьдаг. Оршуулгахдаа. Төргүүдэд байна уу? Мэдэхгүй. Байхгүй байна. Нас барагчдад чулуун дээр эсвэл шорон дээр хийгдсэн байгаа. За дээр нь бас юу гэхээр зэрэг энэ малын дал юм уу? Хавирга одоо дагалдуулж орчуулдаг. Энэ ёс. Тэгээд хожимхон болоод ирэхэд шага чимэг дагалдуулдаг. Энэ ёснууд нь бол өөрөөр хэлбэл ингээд удаан хугацаанд тэр оршуулгын зан үйлд нь хадгалагдаад баг шага чимгийн их чинь бүр 20-р зууны их мөрт хадгалагдсан шүү дээ. Тэгээ ийм удаан хугацаанд ингээд хадгалагдаад хүрээд ирсэн учраас бид нэр тэр дөрвөлжин булшаас үүсэл хадгалагдж байгаа шүү дээ. Ийм учраас бол энэ дөрвөлжин булшны эзэд гэдэг чинь өвөг монголчууд юм аа гэж бид оршуулгын нэг элемент байна. Нөгөө талаас та түрүүнд хэлсэн одоо палеантрополог тийм ээ? Палеоморфолог ийм чиглэлээр нь одоо судалсан судалгааны дүнгууд юу гэж яах вэ? Одоо өөрөөр хэлбэл дөрвөлжин булшны соёлоос гарсан хүний одоо антропологийн хэв шинж. Бусад одоо баруун талын гэх юм уу, тийм ээ? Индо-Ираны юм уу? Эсвэл одоо зүүн талын юм уу? Эннээс ялгаатай. Яг энэ палеогенетикийг бол их сургуулийн профессор Төмөн ахлаж судалсан. Тэгээ яг тэр өрдөнгийн ингээд харахаар зэрэг бол дөрвөлжин булшных чинь яхахгүй монголоидууд байхгүй юу? Монгол төрхтнүүд. За тэр Индо-Араныхан юм уу энэ баруун талаас орж ирдэг чинь бол холимог өгөөд Европ төрхтөнгүүд байдаг. Тийм учраас тэр генетикийн судалгааг нь үсгээр зэрэг генетикээр нь бол одоо ингээд тэр чинь яснаас юу авч байгаа шүү дээ. Цусны дээж аваад тэгэл лабораторид судалж байгаа.
Тэгээ генетикийн судалгаа нь болохоор зэрэг күннүүтэй ойр. Тэгээ хоошоогоо монголчуудтай ойр гэсэн ийм үр дүн гарсан байхгүй юу. Тэгэхээр энэ бол аль талаасаа ингэж их ойрхон одоо өөрөөр хэлбэл үр дүн гарч байгаа учраас бид нэр тэр дөрвөлжин булчны эздийг л өөрөөр хэлбэл өвөг монголчууд орхоос харахгүй гэдэг байгаа. Хүннүүгийн тийм антропологийн судалгаа, байлын антропологийн тийм ээ. Хүннүүгийн угсаатны бүрэлдэхүүний тэр судалгааг хүннүүгийн дараагийн одоо нүүдэлчдтэй харьцуулсан тийм судалгаанууд ямар төвшөнд байна? Ялангуяа Жожан юм уу? Эсвэл Монгол их улс яг нь ер нь бол хүнүүгийн палеоантропологийн судалгаа бол нэлээд сайн хийгдэж явж ирсэн. Дээр нь сүүлийн үед бол хүнүүгийн генетик болон ДНХ-ийн судалгаа бол нэлээд өндөр түвшинд явагдаж байна л да. Тэгээ энэ судалгаанууд маань бол яг хүнүүгийн дараа үеийн одоо Жожаны ч юм уу, эсвэл Сямби ч юм уу энэ хүмүүстэй харьцуулах судалгаанууд бол харьцангуй бага байхгүй. Дараагийнх нь Монгол бага гарсан. Энэ нөгөө дурсгалууд нь Монголд олдвор баг та. Олдвор баг. Харьцуулах юм билүү шүү. Тэгээд яг хуу ерөнхийдөө монголчуудын дундад зууны үеийн монголчуудтай харьцуулсан судалгаанууд бас харьцангуй бий. Энэ судалгаануудын үр дүнг бол генетикийн хувьд энэ хүмүүчүүд бол дундад зууны монголчууд одоо орчин үеийн монголчуудтай бол бас ингээд шууд холбогдох юм юунууд кластерууд байгаад байгаа байхгүй. Тэгэхээр монголчуудын угсаа гарлыг одоо судлах, ялангуяа монголчууд бид хаанаас үүссэн бэ гэдгээ тодорхойлох энэ явдал бол Монголын эрдэмтдийн хувьд нэг гол зарчим байх хэрэгтэй. Тийм ээ? Монголын эрдэмтдийн нэг юм парадигм байх хэрэгтэй. Тэр болтол бол юу гэдгийг өрөндөө эрдэмтдийн монголчуудын талаар судалсан судалгааг юм уу, өрөнд орныхан юм уу, эсвэл одоо Японы эрдэмтдийн юм уу, энэ олон чигүүд байсан. Харин нь бол та бүхний одоо энэ судалгаанд нэг одоо явж эхэлж байгаа энэ зүйл бол ер нь Монголын эрдэмтэд угсаатны талаас нь, түүхийн талаас нь, соёлын талаас нь, генетикийн талаас нь цогцоор нь судлаа. Гэхдээ тэр одоогоос ингэж биднээс дээш явсан тэр монголчуудад энэ олон угсаатны хам шинжүүдийн хэв маяг аль хүртэл, аль бүсдээр одоо тогтож чиглэж байна вэ гэдгийг л тодорхойлох байгаа шүү дээ. Тийм ээ? Тодорхойлж чиглэж байгаа. Тэгтэл тэр бол юу гэдгийг нэг зарим судлаачдын үздэг шиг монголчууд гэдэг чинь одоо 13 дугаар зуунд л үүсчихсэн юм аа. Тийм ээ? Тэгвэл одоо бүр бид нар чинь эдэр залуухан хүмүүс. Нөгөө юун эртний төрөлт улс гэтэл нэг хэсэг нь бол одоо тэр таны хэлсэн Мингүү шивээ одоо тэр 7-8 дугаар зууны үеэс нэг бүрэлдэж нүүж ирээд тэгээд одоо тодорхой нэг юм хожимын Монгол болсон юм шиг. Нэг хэсэг нь бол одоо юу гэдгийг хүннүүгийн дотор нэг тодорхой аймаг юм уу явж байгаад ингээд тэр нь бол хожимын монголчуудтай уялдсан ингээд. Тэгээд эндээс ингээд харахаар бүр одоо 3000 жилийн өмнөх үед дөрвөлжин булчны соёлтой уялдж байгаа гэдэг бол монголчуудын угсаа гарлын асуудлыг бол цогцоор нь авч үзэх гэсэн Монголын эрдэмтдийн судалгаа гэж ойлгож болох уу, тийм ээ? Тий. Ер нь бидний судалгааны зорилго тэр л дээ. Монголчуудын угсаа гарлыг цогцоор нь авч үздэг. Тэгээ сүүлийн үед зүгээр энэ цогц хэлмээр зүйл байгаа. Сүүлийн үед хөгжилтэй орнуудын лабораториудын палеогенетик юм уу? Тэр одоо булчнаас гарсан хүний яснаас цус ялгаад тэгээд тэрийгээр бол энэ генетик тогтоодог. Нөгөөх нь болохоор зэрэг булчнаас гарсан органик хэдлэлээр жишээ нь яс, мод, даав, өвс гэх мэт зүйлээр тэгээд энийгээр бол он цаг тогтоодог. Энэ хоёр амжилт олд гарч ирсэн нь бол ерөөсөө археологоор хувьсгал болж байна. Үнэндээ. Тий, тэр чинь тодорхой он цагтаа тодорхой эзэнтэй болгож өгч байгаа байхгүй юу? Тэр булчийг. Энийг бол манай археологийн судалгаанд бол одоо бүр эрчимтэй ашиглаж байгаа тийм ээ. Ер нь бол манайх 90-ад оноос хойш дэлхийн одоо өндөр хөгжилтэй улс орнуудтай хамтарсан судалгаа хийх болсноос хойш бол он цаг тогтоох радик гормоны шинжилгээг бол тогтмол хийж байгаа шүү дээ. Ер нь бараг малтж байгаа дурсгал болгон дээр энэ радик гормон шинжилгээний ажлыг бол хийж байна. Энэ бол судалгаа бол уг нь бол нэлээд үнэтэй. Тэг нэг дээжний одоо шинжилгээний зардал их чинь бас нэлээд үнэтэй байдаг. Тэгээ энэ дээр бол дандаа бид нар гадныхны одоо хөрөнгөөр хийгддэг. За генетикийн судалгаанууд бол сүүлийн жилүүд бас нэлээд нэмэгдэж байна. Цаашдаа бол энэ генетикийн судалгаан дээр бол манайх илүү анхаарах шаардлагатай. Ягаад гэвэл бид нар чинь бас угсаа гарлын асуудал
нэлээд өндөр байгаа учраас энэ генетикийн судалгаа өөрөө сайн хийгдэж, нөгөө изотопын судалгаа, химийн байгалийн ухааны судалгаанууд нэлээд сайн хийгдэж манай нөгөө нэг илүү одоо асуудалтайгоо энэ асуудлууд маань өөрөө шийдэгдэх боломж харагдаж байгаа юм. Ийм чухал одоо нарийн судалгаанууд чинь цаадалтаа бас их том улс төр байдаг. Олон улсын тийм ээ бүс нутгийн бас улс төрийн харилцаач байгаа. Тэгэхээр энэ генетикийн судалгааг явуулах эрдэмтдийг биелдэх генетикийн лабораториудыг Монголд одоо олноор тийм ээ ямар ч байсан цөөнч гэсэн хүчтэй лабораториудыг бий болгох энэ бол нэг талаасаа бас төр засгийн анхаарах ажил штэ. Ер нь бол тийм ээ хүч чадал шаардсан. Би сайн санаж байна. Яг ийм монголчуудын угсаа монголчуудын гарал үүсэл угсаатны бүрэлдэхүүнтэй холбоотой төслүүд бас манай хөршүүдэд явагдаж байгаа. Хоёр хөрш тойлоо байна. Энэ тухай та бас тодруулж. За энэ хятад улсад монголчуудын угсаа гарлыг мөн бидний хэлсэн шиг энэ олон ухааны заагтаар судлах ийм том төсөл яваад 5 жил болоод тэгээд одоо 2 жилээр сунгацсан. Өнгөрсөн жил хугацаанд дууссан. Одоо 2 жилээр сонгоод явах гэж байна. Энэ бол яг бидний зорилготой адилхан зорилготой. Тэгвэл тэд нар яаж байгаа юм гэхээр зэрэг бол мөнөө хаттан сурвалжууд гадаг хар мөрнийхаа шугуугаас манай энэ хилийн цаанах бараг хүртэлх газрыг өөрөөр хэлбэл объектыг сонгож авсан. Тэгээд тэнд судалгаа явагдаж байгаа нь бол бидэнтэй өөр нэг талаас өрсөлдөөн шиг харагдаж байгаа байх. Нөгөө талаас магадгүй энэ өөр юм бас тодорхой зорилготой байж болно. За энэнд бол Монголын судлаачдыг оролцож ажиллахыг урьсан. Гэвч бид эндээ ажиллаа хийж байгаа учраас бол тэрэнд оролцох боломжгүй. За Оросд бол ийм судалгаа явагч байна. Новосибирскт дандаа генетикээр энэ ч баахан юу цуглуулсан юм байна. Монгол хүний одоо нэг генетикийн хэмнэлгээ авдаг шөлс юм уу, өс юм уу, цус юм уу цуглуулсан юм л да. Социализм үеэс бүр авцсан юм байна. Тэгэд тэрнийг одоо ингээд судлаад урдсан дүн гарсан гэж тентхийн нэг эрдэмт над ярьсан. Тэгээ тэр хүний ярьж байгаагаар бол юу гэхээр зэрэг нь баруун болоод баруун хойд монголчуудын бараг 60 гаруй хувь нь төрөг гаралтай гэсэн юм дүгнэлтэнд хүрч байгаа юм байна. Тэд нэр тэр генетикийн судалгаагаар. Тэгэхээр энэ ер нь цэвэр угсаан гэж байхгүй л дээ. Энд чинь тэр дутмаа нүүдэлч чинь одоо их холилдог шүү дээ. Тэгэхээр энэ баруун болоод баруун хойд нутгийн чинь яагаад гэвэл бас тэр түрүүн хэлсэн энэ давраны нөлөөлөл их байдаг байхгүй юу? Тийм ээ? Тийм. Тэгэхээр тэрнийг одоо ингэж сунгаж авч байгаа нь арга зүйн хувьд бол бас жоохон дутагдaltaа. Бүгдийг авах хэрэгтэй байхгүй юу? Тийм тэр сонголтоо бол ингэж аваагүй. Тэгэхээр ер нь монголчуудын угсаа гарлын асуудал бол одоо ганцхан бид нар биш бараг дэлхийн дахины анхааралд ороод байна. Тэгээ энэ хоёр том гүрэн судалж байна гэдэг чинь дэлхийд анхааралд орсон ийм асуудал байна шүү дээ. Энэ бол үнэхээр орхиж болохгүй асуудал шүү дээ. Орхиж болохгүйгаас гадна бүр анхаарахгүй байж болохгүй асуудал бол үнэхээр монголчуудын гарал үүсэл, угсаатны бүрэлдэхүүн, угсаа соёлын үйл явцын, угсаа жилтийн асуудал байгаа. Тэгэхээр энэ Монгол угсаатан тэдний одоо дээд өвөг монголчуудын тийм ээ. Өвгийн одоо угсаа түүхийн асуудлыг судлах нэг том чиглэл бол түүхийн асуудал байна. Түүхийн тийм ээ. Манай түүхийн амин чухал асуудал. Амин чухал. Тэгэхээр энэ дотор бол 13 дугаар зууны үетэй холбож ялангуяа тэрний өмнөх одоо монголчууд тийм ээ одоо 3 Монголын самбтгийн монголчууд юм уу энэтэй холбох. За ингээд 13 дугаар Монголын их эзэнт гүрнээс хойш бол бүр хожмын 14-5 дугаар зуунаас эхлээд Монгол одоо энэ нутаг дээр нутаглаж байсан угсаатны бүрэлдэл, угсаач хууль явцтай одоо холбож үзэх ийм явц бол бас энэ төсөлд хамаарч байгаа тийм ээ. Тий. Энэ төслийн хүрээнд бол хоёр судалгаа хийсэн. Нэгдүгээр нь бол төрөвчөө ярьсан тэр хөрөл зэвсгийн үеийг олон талаас нь олон ухааны заагтаар судалсан. Хоёр дахь нь бол одоогийн Монгол улсын хүн амыг бүрэлдүүлж байгаа угсаатны бүлгүүд байна шүү дээ. Одоо халахч гэх юм уу бүрээд. Эннийг бүгдийг нь одоо судалсан. Тэгээд тус бүрийг нь судлаад тэгээд энэний одоо соёл нь ямар байна уу? Хоорондоо ямар холбоотой байна уу? Хэл аялууны ялгаа нь хэр байна уу? Гэд. Түүний дотор дээр нь монголцсон одоо монголоор ярьдаг өөрөөгөө бараг монгол гэдэг хамдган хотон хоёрыг бас авсан. Тэр ингээд судлаад үцхээр зэрэг бол монголчуудын энэ угсаатны бүлэгт хэдийгээр өөр нэртэй угсаатны бүлэг байгаа боловч энэ бол угсаатны ухамсараараа угсаатны соёлоороо нэгдэм юм
гэдэг үр дүнд хүрсэн. Өөрөөр хэлбэл бүгдээрээ өөрийгөө Монгол гэж ухамсарладаг. Бүгдээрээ өөрийнхөө соёлыг Монголын соёл гэж ингэж ухамсарладаг. Тэгээ энэ яагаад ийм удаан эртнээс бүр хүрэл зэвсгийн үеэс яагаад ийм удаан хадгалагдав гэхээр хоёр шалтгаан байна. Нэгдүгээрт аж ахуй нь өөрчлөгдсөнгүй. Нүүдлийн мал аж ахуй бол ер нь амин зуулга байсаар л одоо ингээл хөрлийн үед үүсч өгөвжөөл тэрнээс хойш энэ аж ахуй өөрчлөгдөхгүй байна гэдэг бол соёлын суур нэмж аж ахуй. Тийм учраас энэ нөгөө талаас бол бид нар унган нутаг дээр байсан. Хүрлээс үеэс хойшоод. Тэгэхээр тэр өлгийн нутаг нь өөрөөр хэлбэл цаг уур байгаль нь өөрчлөгдөөгүй гэсэн үг. Энэ хоёр бол монголчуудын соёлын нийгэмжилтийг өдөрч чадсан. Өөр газраас өөр соёлын иргэншилтэй газруудаас хүмүүс нүүж ирж энэ хооронд одоо за мэдээж угсаачих үйл явц явагдана. Гэхдээ цоо шин угсаатан дахин ийм угсаатны одоо урт удаан хугацаанд угсаатан болж бүрэлдэх гэдэг бол ер нь адрамата гэдгийг харуулж чадж байна шүү дээ. Ялангуяа энэ хүндрэлтний одоо бас нэг эрс ширүүн уур амьсгалтай газар нутгийн нэг бол энэ манай бүс нутаг. Тийм ээ, энэ аж ахуй соёлд бол өөр газраас ирчээд тариагаал тарина үстэй. Одоо би тэгж бодож мэдээж хаяа нэг мал маллах байх. Тэгэхээр энэ хожмыг судалсан энэ явц бол угсаатны үйл явц угаасаа тасралтгүй үргэлжилж байгаа мэй гэдгийг харуулж байгаа нэг үйл явц тийм ээ. Хоёрт нь бол энэ хиний эргэзэн докторийн археологчийн хувьд ингээд харахаар Монгол угсаатны бүр одоо хэрвээ одоо би ганц хүннүү судалдаг юмаа гэд хүннүүг судлаад байж болохгүй. Тийм ээ? Би ганц эртний улсыг судалдаг юмаа гэд. Тэгэхээр тэрэнд байгаа соёлын элементүүд, хэв шинжүүд, тодорхой зан үйлүүд бол бүр хожимыг болтол оршиж байна, тийм ээ? Тийм жишээнүүд бол байна үстэй одоо. Байлгүй байх уу? Тэр одоо ер нь бол профессороос хэлсэн нөгөө археологийн одоо энэ соёлууд маань өөрөө мэдээж ингээд хувирж өөрчлөгдөж байгаа ч гэсэн тодорхой хэмжээний элементүүд бол ингээд цаашдаа уламжлагдаад явсаар байдаг. Тийм. Ер нь бол энэ археологийн одоо соёлыг одоо судалснаар бол ер нь саяны очир докторийн хэлдэг бол яг үнэн л дээ. Монголчуудын одоо энэ бий болсон анх одоо хүрэл зэвсгийн үед бий болсон энэ аж ахуй амьдралын хөвшил бол ерөөсөө огт өөрчлөгдөг байгаа байхгүй. Энэ бол яг ингээл энэ цаг үеүүдэд бүгдэнд нь яг ажиллан гараад байгаа. Одоо жишээлбэл манай улсын нутаг дээр бол ерөнхийдөө бол хүн амьдарч эхэлсэн он цаг бол нэлээд уршаа штэ. Ер нь яг Овг аймгийн угсаатан бүрэлдсэн үйл явц бол хүрэл зэвсгийн дунд үе гэж байгаа штэ. Тэрнээс хойш хүрэл зэвсгийн дунд үеэс хойш одоо хүртэл хугацаанд бол ерөөсөө энэ аж ахуйн өөрчлөлт бол огт харагдахгүй байгаа байхгүй. Тэгэхээр бол энд бол аж ахуйн хувьд бол энд байсан хүмүүс бол аж ахуйн хувьд бол нэг хэв шинжтэй боловч энэ бол аж ахуй соёлоо хамтдаа тэгээд явж ирсэн. Тэр аж ахуй дээр суурилжил тэр соёл юу болдог байхгүй. Жишээ нь манайх мал аж ахуй соёлтой орно шүү дээ. Тэгээд тэр аж ахуй нь хэврээ байсан учраас соёлын элементүүд нь хоошоо удаан хадгалагдаж байна. Нөгөө талаар тэр байгаль цагуур нөөцлөдөг учраас анх үүссэн соёл үүссэн монголчуудын өвөг монголчуудын соёл үүссэн тэр байгаль цагуур бас удаан хадгалагдсан өөрөөр хэлбэл байсан. Тэгээд энэ ч л одоо монголчуудын энэ угсаатны ухамсарыг өөрөөр хэлбэл тэр бүрэлдүүлж өгсөн ийм хүчин зүйл байна л да. Бидний бодож байгаагаар бол ер нь бол тодорхой хугацаанд гарч ирсэн улс төрийн үйл явц юм уу, тийм ээ? Нийгмийн өөрчлөлт болвол хэдэ байсан ч гэсэн угсаатны үйл явц бол өөрөөр хэлбэл бол ер нь яг хэвээрээ. Тэр аж ахуйн хэвээр учраас тэр чинь юуны улс төрийн үйл явц бол мэдээж тэр дотор өрнөлттэй, буралттай яваад байгаа байхгүй. Тэр чинь одоо жишээлбэл өөр улсуудын хувьд их өрмөц шүү дээ бас. Та бүхэн дундад Азийн юм уу эсвэл цоо шин өөр соёлд орчдөг. Тийм ээ? Одоо түүркүүдийг хардаг, тийм ээ? Одоо энэ түүркүүд бол мэдээж шууд тэр хөгтүүрэг гэхэд хэцүү. Гэхдээ Төв Азийн юм уу, Евразийн бүс нутгийн зарим улсууд бол шал өөр соёлд орчоод угсаатны бүрэлдэхүүн нь эргээд бас их адраматай болох. Тийм ээ? Нэг одоо тээж явсан одоо шугам алдагдсан ийм юмнууд бол зөндөл байгаа үсттэй. Тэгээ хамгийн гол нь
монголчуудын угсаатны ухамар анх яаж бүрэлдсэн бэ гэж. Угсаатны ухамсар нь. Тэрэнд бол жишээ нь дөрвөлжин хүчний бие даасан соёл. За дээр нь бол хэл үүссэн байсан. Түүний дээр харьцангуй тогтвортой газар нутгийн бий болцсон. Дээр нь аж ахуйн. Энэ чинь өөрөөр хэлбэл монголчууд тэр өвөг монголчууд бус угсаатны бүлгээс одоо тэр 6 соёл гэж байна. Тэр байна өөр угсаатны бүлгээс өөрийгөө ялгаж ухамсарлах нөхцөл их бий болгож байгаа. Бидний хэлтэй, би соёлтой, би газар нутагтай. Бид бол та нараас өөр шүү гэдэг тэр угсаатны ухамсар нь монголчуудын маш эрт өөрөөр хэлбэл хөрөл зэвсгэн сүүлүүдийг болцсон. Тэгэхээр энэ угсаатны үйл явц явагдаад одоо бас манай үзэгчид бас сонирхдаг л доо. Энэ 10 одоо ингээд халах ойр гэх юм уу, халахтай өрвүүд тийм ээ энэ баахан угсаатны бүлэг хуучин бол ястан гэж нэрлэж байсан. Тэгээд ингээд ийм байна. Тэгэхээр нэг олон угсаатны бүлэг байгаа юм шиг тийм ээ. Нэг олон одоо хүмүүс янз бүрийн газраас нүүгээд ингээд ирсэн юм шиг. Мэдээж нүүсэн гарсан орсон энэ үйл явц бол цэвэр угсаатан гэж байхгүй. Тэгэхээр энэ үйл явцыг тэр 17 8 дугаар зуунаас 15 6 дугаар зуунаас тийм ээ эзэнт гүрний дараа үеэс нь дахин залгаж одоо нэхэж судлах гэдэг бол үнэхээр эзэнт гүрний тэр үр хойчод энэ газар нутаг дээр тэр хуучин өмнөх тэрний соёлын хэв шинжийг хадгалсан ард түмэн үлдчихүү үгүй юу гэдэгт бас маш чухал хариу өгөх нэг ийм дүгнэлт байгаа юм тийм ээ. Одоо Гамбат доктор бол жишээ нь нэг угсаатны бүлгийг тусгайлж судалсан. Торгуудууд гэж. Тийм ээ олон газар нүүс суух. Гэхдээ торгуудуудыг ингээд судлахлаар мэдээж бас эднэрийн одоо ухамсар тийм ээ угсаатны бүлэг үүсэх үйл явцын тухай овгийн бүрэлдэхүүн ялангуяа тэр тухай үзэх асуудлуудын тухай бас ярьж хөө. Тэр за торгууд гээд аваад үзэхээр тэр торгууд донд байгаа ёс заншил энэ юмнаас нь үзэж яхад бол одоо ярьж байгаа тэр авсан хүн юм уу эсвэл тэр өмнөх үе юм уу зарим нэг тийм ёс заншлын хэлбэрүүд юм оршуулга гэж ярьж байна тийм ээ. Оршуулга одоо жишээ нь ийш нь харуул тавих юм, баруун зүүн тийш нь харуулах энэ юмнууд нь хадгалагдаад үлдгэсэн байна. Тэгэхээр бид нар тодорхой нэг угсаатны бүлгийг ингэж энэ угсаа монголчуудын угсаа гарлаг дээр ингэж авч үзэхдээ угсаатан бүлэг тус бүрээр нь авч үзэж байна гэдэг чинь нөгөө эрт үеэс ахуулаад түүхийн тодорхой цаг үе хүртэл энэ улбаа маань ёс заншил маань хэрхэн яаж явагдаж ирж вэ гэдгийг харахын тулд судалж байгаа хэрэг шүү дээ. Тэрнээс биш одоо салгаад ингээд явах гэж байгаа юм шиг тийм ээ. Бас нэг тийм ойлголт яваад байна шүү дээ. Энэ яах гэдэг ингээд энэ Монголын угсаатны бүлгийг судалж байгаа үйл явц мэдээж тухайн угсаатны бүлгийн онцлог тийм ээ оршин байгаа хэв маяг өөрийгөө тээж ирсэн шинэ өв соёлыг тодруулах нь бол зайлшгүй зүйл тийм ээ. А гэхдээ энэ маань бол том агуулгаараа бол ийм пирамид болж одоо тогтчих. Тийм ээ Монгол угсаатан гэдгийг бол харуулж чадж байгаамаа гэдгийг бас ойлгож байна. Тийм тэр монголчуудын угсаатны ухамсар гэдэг юм, угсаатны соёл гэдэг юм маш эрт бүрэлдсэн. Тэр угсаатны ухамсар соёл нь бүрэлдэсний дараа хэл нь бий болцсон тийм нэгдмэл монгол хэл нь. Ийм үед салж нүгээд чи бас гаднаас орж ирээд чи тэр чин тэр монголчууд гаднаас ирсэн монголчуудын улс юм байна. Салж нүүснэ өөрөө монгол гэдэг тэр ухамсар нь байд юм байна. Одоо хэлээ мартцсан хэрнээ хятад юм уу Оросд монгол би монгол гэж зогсож байгаа юм байна. Энд чин тэр угсаатны ухамсар нь. Тий. Тэгэхээр яг угсаатны түүхийг авч үзэх холбож байгаа юм. Эцсийн гол үр дүн бол энэ байна шүү дээ тийм ээ. Одоо манай судлаачдын түүхчилж одоо тэр монгол угсаатныг харж байгаа нэг үзэл бол. Түүнээс биш одоо юу гэдгийг тэр дундаас нэгийг сугалж яваад энийг харах гээд байгаа юм уу? Энийг харах гээд байгаа юм бол биш. Энэ бол тухайн судлаач нь хийж байгаа ажил. Том агуулгаараа бол ерөөсөө энэ анх тэр бүрэлдэж угсаатан Монгол угсаатан бий болсон тэр хүрэл зэвсгийн үеийн соёл ямар ч төр тусыг замынхаа явцад бий болгоод унаж тусаад өнөөдөр энэ голомт сав нутаг дээрээ угсаат Монгол угсаатан гэдэг ухамсартай монголчууд гэдэг нэрийг тээгээд ингээд оршиж байна гэж л одоо харж болох. Тийм байна л да. Тэгээд бас нэг хүмүүс тусдаа зүгээр юу хэлэхэд байна шүү дээ. Энэ монголчууд ч одоо дотроо 10 хэдэн одоо зөвхөн Монгол улсын нутагт 10 хэдэн угсаатны бүлэг байна шүү дээ. Монголчууд. Тэгэхээр энэ бол угаасаа салангад юм биш. Харин энэ чинь нэг том модны олон мөчөр юм. Өөрөөр хэл хөрөл зэвсгийн үед бүрэлдсэн
тэр том мод чинь хүрэл зэвсгийн үед ургацсан байхгүй юу. Тэгээд л ингээ салаалаад олон салаа гарсан. Энэ угсаатны бүлгүүдийн жишээ нь одоо торгуудын ч юм уу, халахын ч юм уу, энэ угсаатны бүлгүүдийн энэ орон нутгийн шинжтэй соёл чинь Монгол гэдэг угсаатны соёлыг улам баялаг, олон хүн гаштай болгож өгч байгаа байхгүй юу. Ерөөсөө. Улам баялаг, олон хүн гаштай болж байгаа. Хэл аялгын чалгаагүй. Тий. Хэдийгээр одоо би хотгоод би сардуул гэж байсан ч ямар хэлээр ярьж байгаа вэ? Түн монгол хэлээр ярина. Чи ямар угсаатан мөгөл монгол хэлний одоо угсаатны бүр нөлөөллийн талаар одоо ямар. За ер нь бол угсаатан үүс бүрэлдэхэд бол тэр өөрийнх нь хэлтэй болсон байх хэрэгтэй. Тэгжээж өөрийгөө ялгах бас нэг чухал чадвар. Бусдаас ялгах. Тэгэхээр одоо хүн төрлөختний одоо ярьж байгаа нь авийн хэл хизээ үүссэн бэ гэдгийг нь баруунд лавтор судлаад юу гэсэн хэрэг 8-аас 12 мянган жилийн өмнө үүсчээ гэж байгаа. 8-аас 12 мянган жилийн өмнө үүссэн одоогийн авийн хэл. Тэгэхээр биднийх авч үзэж байгаа чинь 3000 жилийн өмнө байхгүй юу? Тэгээ яа харахгүй л тэр өвөг монгол хэл тэнд үүссэн байх хэвээр. Онлын үднээс бол. Гэхдээ тэр баримт нь бол бидэнд одоо яах вэ? Бичгийн баримт байхгүй л байна. Тийм учраас одоо зарим судалгаанд бол бид нэр бүр цаашилж хүннүүгийн одоо үлдэж хоцорсон нэр томьёонууд дээр хүртэл одоо үзэх ийм тийм ээ. Тэгтэл тэр нэр томьёонууд дээр бас тодорхой хожим монголчууд хэрэгэлдэг монгол үг байж болох уу гэсэн үгнүүд ч бас байна гэж үзээд байгаа шүү дээ зарим нь бол. Тий. Саяхан Оросд нэг ном гарсан байна. Хүннүүгийн угсагалын асуудлаар. Тэгээд тэр хүннүүгэн гэдэг нэг хэсэг үг хятадсуурлж тэмдэглэгдсэн шүү дээ. Хан зүсгээр хан авийн дуудлагаараа тэмдэглэсэн шүү дээ. Тэгээд тэрнийг одоо тэр хүн үзээд ихэнх нь монгол үг гэсэн байна. Төр үг биш байна. Монгол үг. Ер нь яг ба монголчуудын тэр юуг чинь эсвэл төрөг хэсэг монгол гэдэг 3 дахь нь болох маань түнгээс гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ бол ихэнх нь монгол хэлний үг байна. Цуваа одоо ийм монгол хэл чинь нэг юм цуваа юутай шүү дээ. Угсар мол хэлний бүлэгт багтдаг. Тэгээд энэ бол монгол хэлний үг байна л гэсэн байлээ л дээ. Сүүлийн үед ялангуяа одоо энэ хүннүүгийн асуудлыг зүгээр миний олж харснаар бол монголчууд руу татах нь нэлээд илүү байна да. Соёлын бас ямар байна улс төр. Тэгээ ер нь бол хүнүүгийн одоо энэ өөрсдийн оршин тогтнож байсан орон зай тэр дурсгалуудын одоо тархацын хүрээ бол яг л одоо монголчуудтай давхцаж байгаа шүү дээ. Тийм. Тэгээ соёлын хувьд бол бас монголчуудад уламжилсан юм маш их байна. Одоо ганц жишээгээл дуртахад бол тэр ганц цэвэртэй амтны дурслууд бол бүр Монголын эзэн түүрний үед маш их өндөр хэмжээнд Монголын язгуурчнууд өөрсдөө хэрэглээний юмнууд дандаа тийм ганц цэвэртэй ус зуршилтай байсан байна шүү дээ. Хүнүүгийн одоо язгуурчны гушнаас гардаг тэр ганц цэвэртэй амттын зуршилт бол яг Монголын 1000 жилийн дараа Монголын яг Чингисийн үе чинь тэр дахиад гараад ирж байгаа шүү дээ. Чингис хаан ч өөрөө хэлж байгаа. Шанийн улсаас хэлтэй гэж тийм ээ. Тэр чинь бол бидний дээд бол шанийн улс байсан гэж. Тэгэхээр монголчуудын гарал үүслийн асуудал энэ өнөөдөр бол бид нар юу ярьж байгаа вэ гэхээр үнэндээ яг энэ эрт үеийг болоод одоогийн Монгол улсыг холбохдоо бол ихэвчлэн түүхийн үйл явцыг ярьдаг. Гэтэл яг угсаатан гэдэг энэ юм яаж бүрэлдэж явж ирсэн юм бэ? Угсаа залгамжлалын хувьд яаж явж байгаа юм бэ гэдэг талаар бол та бүхний хийж байгаа судалгаа бас сонирхолтой байна. Тэгэхээр энэ монголчуудын угсаатны үйл явц, угсаатны бүрэлдэхүүн явцыг судлах гэдэг бол зүгээр нэг орхичж болохгүй юм аа. Тийм ээ? Зарим эрдэмтэд бол бараг энэ тийм шаардлагатай ч юм уу, ер нь хинч байж болно штэ. Тийм ээ? Энэ бол тийм ойлгомжгүй юм байдаг гэдэргээд ингэж харах бол яг өрөндийнх нь ч юм уу нөгөө олон угсаатан бүрэлдэж цоош нь бий болж гарч ирдэг энэ үйл явцыг харчаад эсвэл тэр онол дээр тулгуурласан бүтээлүүдийг хараад ийм юм бодоод байдаг. Гэтэл чин монголчууд гэдэг бид чинь зөвхөн одоо Чингис хаанаас биш хүннүүгээс цаашаа энэ газар нутаг дээр аль эрт өөрсдөө угсаа соёлын хувьд бүрэлдээд эзэн байгаад ирж чадсан юм а гэдгийг угсаатны үйл явцаар бол харуулах тийм ээ. Тэгэд энэ угсаатан чинь өөрөө яд юм гэхээр байн хөгжиж байдаг байхгүй юу? Тэгэхээр тэрнийг орхичихно гэдэг чинь судлахгүй орхичихно гэдэж явж байгаа юм тийм. Тэр хөгжлийн өөрөө гэлбэл тасалцтай адил судлах байлна гэдэг чинь мэдхэ болж шүү дээ. Харанхуй болж цаадах нь. Тэгэхээр энийг байнга л судалж явах хэрэгтэй. Тэгээд нэг тэр нүүдлийн юуг буруу ойлгодог юм байна шүү дээ. Гадны одоо судлаач нар бол хүнүү болгоод задраад баруун тишээгээ нүгэл алга болсон юм шиг бодоод байдаг тийм.
Тэгээ сайн би орж ирэл. Тэгэл Сямбичуд орж ирэл. Тэгэл яг өнөө амьдралаар нь амьдрал. Өнөөдөр нь амьдарч яснаа. Тэгэл Сямбич тогтоон дахиад жужаанчууд нь орж ирэл. Тэгжээснээ түргүүд нь баруун талаас нүүж орж ирэл. Энд тогтоод байгаа юм шиг. Тийм ойлголт бол байхгүй л дээ. Ягаад гэвэл энэ нэг тэгээ байж байгаа нэг баахан торгууд хотгоод гэсэн хүмүүс орж ирсэн. Хүмүүсийн ганцхан юм байгаа байхгүй. Энэ угсаатын нүүдлийн дөрвөлтэн шүү дээ. Ер нь бол дөрвж байгаа энэ асуудал бол маш одоо олон хүн бол ингэж бөөнөрөө нүүж явах бол маш хэцүү байхгүй. Боломжгүй байхгүй. Тэгж чадахгүй шүү дээ. Одоо жишээлбэл хүнүүгийн хүн амыг бид нар сая орчим байсан юм уу 2 сая орчим байсан гэж үзэхэд тэр 2 сая хүн дөрвөөд явах юм бол тэр дөрвж байгаа газар нь юу үлдэх юм бэ? Юу ч үлдэхгүй шүү дээ. Тэр замд нь тохиолдох бэлчээр юугээ бодох юм бол тэр хүмүүсийн амжиргааны юу хэрэгтэй мал гэх юм бол одоо монголчууд бол 3 сая байхад 60 сая малтай байна шүү дээ. Доор хаяж 20 30 сая малаа аваад явна үстэй. Тэгэхээр ч ерөөсөө тийм боломжгүй асуудал байхгүй. Тэр чинь нэг хэсэг нь бол нөгөөд явсан байж боломжтой. Нэг хэсэг бол дөрөвдөг асуудал. Ер нь үндсэн хүн ам байнга л байж байгаа байхгүй. Тэр нутаг дээрээ ер нь ерөөсөө. Тэрийг бол бас манай үзэгчид бас их анхаарах хэрэгтэй шүү. Үнэхээр одоо монголчуудын энэ олон төрлийн өөрчлөлт тийм ээ олон төрлийн одоо хувирлын өөрчлөлтөн дотор бол бүгд одоо нэг нөгөөгөөсөө ингээд шилжээд нүүгээд холдоод байсан ийм юм бол байхгүй. Түргүүд ч энд орж суухдаа тодорхой хэсэг нь үлдээл явж байгаа. Дараа нь тийм биз дээ. Тийм. Түргүүд ч гэсэн одоо тодорхой хэмжээний бүгдээрээ нь үлдсэн. Нэг одоо Овг аймаг орж ирлээ гэхэд тэр Овг аймгийг дагаад нэг 20 30 мянган хүн ч юм уу 50 60 мянган хүн орж ирж байгаас биш энэ нутаг дээр байсан бүх хүмүүсийг өөрчлөхөөр тийм хүмүүс биш шүү дээ. Түргүүийн түгийг харж байгаа хүмүүс ч юм бол тэгж ойлгоод байгаа шүү дээ. За тэр үед одоо юу гэдэг 2 сая төгрөг байсан бол бүгдээрээ орж ирээд монголчуудыг хуу хамаад нэгүүчүүдийн баруун хөөж хаяа. Тэгэхээр одоо бидний энэ угсаатны үйл явцын талаарх анхны тэр профессор Очиргон хэлсэн тэр өрөндийнхний эрдэмтдийн ойлголт болчиход байгаа байхгүй юу. Тэгээд төрөг шахаад ирсэн учраас тэд нэр яа харахгүй амьдрах харахгүй болоод нөгөө гахаа гамаллал эсвэл тэнд цуугаад одоо тэр нь бүр ойлголт нь нөгөө эргүүний хонгийн одоо юу болоод хадаг хуудсанд очиж орж нуугдаал. Тэр бол тодорхой нэг цөөхөн бүлэг л орж ирээл тэгээд тэр орж ирээд байна шүү дээ. Тэр чинь байнга байгаад байгаа юм биш шүү дээ. Тодорхой хугацаанд байж байгаад буцаад нөгөөдүүл нь төрөө гаргадаг байхгүй юу? Нөгөө угсаат нь үндсэн хүн ам нь бол төргийгчдэгсэн, уугар игчдэгсэн тийм ээ. Хэргийг зэгчдэгсэн. Энд чинь ингээд шахаад буцаад гардаг. Маш том жишээ бол тэр байж таа. Кеданы юлууд ашаа хурж ирээд 20 мянган цэрэг цуглуулж аваад баруун тишээгаа дундад даалж очоод тэр хар кедан улсыг байгуулж байгаа байхгүй. Тэр хар кедан улсыг байгуулахад бол хар кеданы хүн ам бол тэр дундад Азийн хүн ам болохоос биш. Кедан хүн биш байхгүй. Тэр 20 мянган болчихсон байгуул. Тэр 20 мянган чинь нийлээд ирсэн монголчууд байхгүй юу? Эндээс хүн аваад явцсан байхгүй. Тэндээс оргож ирсэн 10 хэдхэн мөртөө хүн оргож ирсэн шүү дээ. Тэгээ эндээс баахан хүн авцсан шүү дээ. Бусдыгаа хэн захирах уу гэдгээс л тэр нэр үлдэж. Ер нь бол төрийн одоо хувьд бол нэр л өөрчлөлттэй болохоос биш. Тэгэхээр Монгол энэ нутагт ирсэн хүмүүст нь захирагдаад зарим үедээ захираад сууж ирсэн тэр ард түмэн бол энэ Монгол угсаатан тэр хооронд бүрэлдэн тогтсоор харин ч бүр тэр олон селекц тэр хөдөлгөөний туршид бол тэр юу бол ерөөсөө дөрвөлжин булчны үед бол яг ингээд хөдөлгөөнгөө тогтоод энэ орон зай маань бий болоод тэр орон зай бол өөрчлөгдөхгүй явсаар бол өнөг хурж байгаа шүү дээ. Хүнүүгийн анхны нутаг дөрвөлжин булчны эзэдийн нутаг хоёр чинь бараг таард шүү. Ерөөсөө ууг бол анхны нутаг нь хожим тэлсэн л дээ. Тэр чинь бараг таарж байгаа. Тэгэхээр тэн дээр сууж ирсэн хүмүүс өөрөөр хэлбэл хүнүүгийн хүн болсон гэсэн. Нэг талаас энэ ялангуяа энэ барууны эрдэмтэд нэг юм юу байгаа. Хүнүүг хэн байгуулсан бэ гэхээр зэрэг төргүүд байгуулсан. Гэтэл зарим эрдэмтэн гэхээр хүнүүг хэн байгуулсан бэ гэхээр зэрэг энэ дуурайнхан байгуулсан. Одоо баруун талаас шахаж ирсэн гэж байгаа шүү дээ хөрлийн үед. Эднэр байгуулсан гэдэг ийм нэг онол одоо болтол байна. Хүчтэй байна бүр. Тэгэхээр бидний судалгаа энэс юугаараа ялгараад байгаа юм гэхээр зэрэг бол хүнүүгийн чинь дөрвөлжин булчны эзэд байгуулсан юм аа. Ягаад гэвэл тэр хоёр чинь ингээд түүхэн явцад ирээд нийлж байгаа юм. Яг дөрвөлжин булчны эзэд чинь одоо хаанаас ирсэн нөхдөд? Дөрвөлжин булчны эзэд гэдэг чинь бол тэр төрөвчин хэлсэн хөрлийн үеийн соёлууд байна шүү дээ. Олон соёл. Тийм. Тэр соёлуудын нийлэгжилтийн үр дүнд
соёлын хөгжил нийлэгчдийн Тэгээд цаашдаа нөгөө дөрвөлжин мөчний эзэд бий болсон байна. цаашдаа нөгөө шинж чулууны үе гэх тийм Тий. ээ. Яг одоо тэр дөрвөлжин буушны өмнөх тэр шатны ихтэй адилхан тийм археологийн соёлын ийм орон зайн ялгаа бол дөрвөлжин буушнаас хойш байхгүй болчихж байгаа байхгүй. Хоошоос байх. Тийм үү. Ерөнхийдөө Цоош нь бас нэг. Гэхдээ тэр чинь үнэхээр урт хугацаа шүү дээ. Одоо бид дөрвөлжин буш гэж хэлж байгаа боловч үндсэндээ Чингисээс эзэн хаанаас хойш энэ өдөө хүрсэн хугацаа баг болж байгаа шүү дээ. Тэр чинь тэр олон соёл байсан гэдэг. Дөрвөлжин булшин дээр ирээд тэр чинь ганцхан том соёл болж байгаа. Хятад одоо энэ монголчуудын гарал үүслийн талаар энэ монголчуудын угсаажилтын талаар ер нь ямар судалгаанууд хийлгэж байна сүүлийн үед? Яг хөө сүүлийн үед бол тэр эртний сурвалжийн одоо тайлд уншилт хийгдэж байна. Тэрийг яг археологийн юугаар баяжуулж байна. Ингээд үзэхэд бол яг хөө археолог болоод нөгөө түүхийн өгөгдөл энэ бүх юмыг хоримтлуулах, тэрийг дахин боловсруулах гэсэн үе шат явж байна. Тэгэхдээ хүннүүгийн юуг бол би нэг хятадын эрдэмтэнтэй уулзаж сууж байхад за өвөр Монголд л доо. Одоо бол хүннүүгийн тухайд бол бид нар одоо дахиж ажиллахгүй энэ бол хангалттай болсон гэж үздэг. Тэгээ бид нар бас л тухайд бас л ярьж байлаа л да. Яг хөө бид нар бол энэ хятадын нутаг дэвсгэр дээр байгаа хүннүүгийн түүх соёлтой холбоотой янз бүрийн дурсгалууд дээр бол бүтэн ажиллаад үзчихлээ. Ингээд энэ бол хүннүү гэдэг маань ямар улс байсан энэ юуг бол дүр төрхийг бол бид нар үндсэндээ ингээд болгочлоо гэж байгаа. Энэ бол хятадын судаачилтаа. Тэгээ биднэрт бол тэр судалсан тэгээд хүннүүчүүд нь нэгэнт одоо тэр бидний саяны ярьсан дөрвөлжин бушийн соёл багтцсан нэгэнт ард хүн байжээ гэдэг нь тодорхой болчихж байгаа юм уу? Тэр хүн бол ерөөсөө эдгээр бол энэ төргүүд байсан байна гэд ингээ орхиж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол яг санал нийлэгүүлээд энд бас нэлээд яасан тэгээд энэ бол манайд бол наадах чи арай өөр өнцгөөс харж байгаа. Наадах чинь төрг гэдэг маань хизээ үүссэн. Хүннүү гэдэг чи хизээ байсан. Энэ өнцгөөс харах хэрэгтэй гэсэн юм ярьж байсан. Тэгээд яг ер нь хятадууд бас түүх хөшлөгийн хувьд анзаарах хэрэгтэй. Яагаад гэвэл тэдний түүх хөшлөгийн энэ 70 60 70 80-аад онд хөгжиж исэн үед монголч хаалттай байлаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр Монголын тухай мэдээлэл бас их охор байсан баг. Тий. охор байсан уу, богино байсан уу? Эсвэл тэр чин хятад эрт үеэс л нөгөө түүх бичлэгдээ нэг гол баримтлагдаг зарчим биш үү дээ. Бид бол дэлхийн төв гэж үздэг. Тийм ээ. Дүрс үсг нь хятад гэсэн үгний нөгөө дүрс үсг маань өөрөө уг нь анхандаа бол дугуй байсан. Тэгээд бид бол дэлхийн төвд байна гэсэн үздэг. Тэгэхээр энэ бол төвч үзлээр үздэг. Тэгээ өөрийн хил залгаа аливаа улс орныг бол өөрөөсөө дорд гэж үздэг байсан. Тэгээд эн чинь нөгөө умард этгээдэд байгаа хүмүүсээ яадаг хуунар гэж явдаг гэж үздэг. Гэхдээ яг нөгөө нүүдэлчдэг биш. Эн чинь нөгөө хил залгаа юм уу эсвэл тэднэртэй харьцаж байгаа хэнийгч байсан тэр эрт үеэс өөрөөсөө дорд үзэж доромж үг утгаар ингэж илэрхийлж явж ирсэн шүү дээ. Одоо тэр хүрлийн үеийн хятадын энэ хойд хэсгийн бүс нутгийн соёл дөрвөлжин буушны соёл эдний хооронд ижил төстэй юм уу? Ямар байдлууд вэ? Эсвэл тийс өөр соёл байна. Одоо яг дөрвөлжин бууштай нэг цаг үеийн соёл гэх юм бол ордсын соёл байна л да. Тийм. Ордсын соёл гэж нэрлэдэг байсан. Одоогоор бол тэр ордос болон энэ цагаан хэрмийн дагуух бүс нутагт байсан тэр бүх бүрний хоёр талтай тий нүүдэлчин сууршмал аль талын ингэж нөлөө авсан ийм соёл байгаа. Энэ соёлын элементүүд дотор бол нүүдэлчдийн элемент ч нэлээд байна. Сууршмал одоо хятад зүгийн элементүүд ч гэсэн нэлээд байна. Завсрын энэ завсрын шинжтэй байхгүй. За энэ соёлууд маань өөрөө аль талаас шахагдсны үндсэн дээр бол ерөөхдөө байхгүй болж байгаа шүү дээ. Хятад сурвалжид гараад байгаа тэр олон янзын тэр овг аймагуудын нэр бол бас энэ вүүферний бүстэй холбоотой байхгүй. Эдгээр байхгүй болсны дараа бол ингэж байгаа биш үү? За ийм одоо жишээлбэл Хүншаан дээр ялангуяа аль соёл байна. Тодорхой хөгжлийн төвшөнд манай нэг соёл нь суурин болоод нэг соёл нь бол ингээд нүүдэл болоод үлдсэн юм а гэсэн. Хүншаан бол бүр нэлээд түрүү үйл л та. Ер нь түрүү тийм ер нь зүгээр жишээ авахд
Яг хөө тэгээд бол юу яаж байгаа штэ. Энэ барууны одоо эрдэмтдүүд бол тэр буферний бүс өөрөө байхгүй болсноор л хятадууд болон энэ хүмүүчүүд хуунаар хоорондоо ингэж яг шууд уулзуулаад тэрнээс хойш л энэ яг умардын жинхэнэ нүүдэлчдийн талаарх мэдээ хятад сурвалжууд орж ирж байна гэж үзэж байгаа байхгүй. Тэгэхээр бол энэ 3000 жилийн тэртех энэ Монгол улсын одоогийн төв гол Монгол улсын нутаг. Дээр нь бол одоо Монгол хуурхны нутгалж байгаа өвөр Монголын нутаг тийм ээ. Хойшоо бол байгалийн бүрэлдүүдийн нутгалж байгаа энэ өвөр алхахын өвөр байгалийн нутаг. Энэ гол бүс нутаг бол хожмын монголчуудын бүрэлдэж тогтох ахуй соёл, угсаа соёлын одоо үндсэн нутгийн эхлэл гол газар байжээ. Тэрнээс хойш бол монголчууд тасралтгүй одоо угсаатны бүрэлдэх үйл явц явагдаж тийм ээ угсаа соёлынхаа хувьд олон төрлийн одоо хэв шинжийг өөртөө бас шингээж багтааж гаргасаар бол өнөө хүрсэн байна. Тэгэхээр монголчууд бол энэ бүс газар нутаг дээр 3000 жил хүртэл газар үед бол бүрэлдэн тогтож бүрэлдэснээс хойш 3000 жил болж байгаа байхгүй. Бүрэлдэснээс хойш 3000 жил. Түүнээс цааш бол одоо энэ газар нутаг дээр сая жил хүн амьдарч байсан гэдгийг хэлж байна шүү дээ. Тэгэхээр энэ бол үнэхээр угсаатныхаа хөгжлийн хувьд бид нэр бол ярьж байгаа тийм ээ. Угсаатан бүрэлдэхийн үйл явц. Тэрнээс ч өмнө бас угсаа соёлын бүрэлдэхлийн урдч нөхцлүүд бол бас их олон мянган жил явагдаж ирсэн гэдэг нь харагдаж байгаа. Тэгээ энэ судалгааг олон талаас нь судлаж Монголын эрдэмтдийн энэ угсаа гарлынхаа тухай, угсаа соёлынхаа тухай шинээр харах өөрийн бас нэг олон талын цогц судалгааг хийж байгаа та бүхэнд бол их баярлалаа. Энэ бол Монголын түүх, Монголын угсаатны судлалын угсаа соёлын судалгаанд бол нэг том одоо эхлэл болно. Цаашдаа улам хүмүүс бол наривчил судлана. Үнэн бурууг нь тогтооно. Тийм учраас эрхэм мөндөд үзэгчтэй Монгол улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэн үндэсний олон нийтийн телевизийн хамтран явуулж буй Монголын түүх энэ удаагийн цоврал нэвтрүүлгээр Монгол угсаатан бүрэлдэн тогтсон гэсэн энэ цоврал нэвтрүүлгийг үргэж өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.